Улсын хурлын дарганы хуулт бүгд найрамдах энтхэг улсын парламентын доод танхим Лок Сабхагийн тэргүүн Сумитра Махажанта уулзсан юм. Энтхэгийн ерөнхий сайд Нарендра Модигийн 2015 онд Монгол улсад хийсэн айлчлал хоёр орны харилцаа хамтын ажиллагааг шин шатанд гаргасан чухал үйл явдал болсныг улсын хурлын дарганы хуулт тэмдэглээд энэ үеэр амласан энтхэгийн засгийн газрын 1 тэрбум ам.долларын хөнгөлөлттэй зээлийг хэрхэн ямар зориулалтаар ашиглах талаар хоёр орны засгийн газрууд хэлэлцэн тохирсон. Манай улс тус зээлийг нефт боловсруулах үйлдвэрт ашиглахаар шийдсэн. Тохиролцоог ойрын үед ажил хэрэг болох талаар хадагтай Сумитра Махажан таныг анхаарал хандуулна уу хэмээн хүсэж байна гэлээ. За энэ оны 7 дугаар сард энтхэгийн дотоод эргийн сайдын Монгол улсад хийх айлчлал хамтын ажиллагаа томоохон түлхэж болох нь дамжиггүй. Танай улс мэдээллийн технологи, эрүүл мэнд боловсрол, шашны зэрэг салбарт бидэнд тусалцаа дэмжлэг үзүүлж байгаад бид баяртай байдаг. Бид цаашид худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаагаа улам өргөтгөж, парламент хоорондын харилцааг хөгжүүлэхийг эрмэлзэж байна гэж улсын хурлын дарга хэллээ. Хатагтай Сумитра Махажан Монголд айлчилсан тухайга дурсан яриад санал хүсэлтийг ажил хэрэг болгоход анхаарлаа тавина гэлээ. Тэрбээр хамтын ажиллагаагаа илүү өргөн өрөнд өрнүүлж, худалдаа эдийн засгийн харилцааны өгөөжийг нэмэгдүүлэх, ард түмнүүдийн уламжлалт харилцааг шин агуулгаар баяжуулахын чухлыг тэмдэглэлээ. Тэрбээр боловсролын салбарын хамтын ажиллагааг өргөтгөх нь бидний зорилгод томоохон хөшүүрэг болно. Энтхэгт Монгол залуус боловсрол эзэмшснээр сайн харилцааны бат бэх гүүрийг тавих болно гэж онцллоо.